Нэг юмс яваад гэхгүй юм бол болцлоо. Ингээд за би одоо ор хийхэд тулд өнний нос хэрэгтэй. Өнний носыг хүмүүс шууд ингээд алах юм бол ах өгдөг. Тэгээд надад ийм юм шиш эдгээр авах юм бол их өгдөг гэсэн би одоо өнний носыг авах хэрэгтэй. За би нэг нь хоёр ностой болсон. За та надад гад нэг хэрэгтэй ор хийхэд 3 За. Өчлөө. Одоо би орыг чадна.